Агро Вентур компани нь 2019 онд байгуулагдсан бөгөөд орон нутагт хөдөө аж ахуйд суурилсан үйлдвэрлэл технологийн кластерыг цогцоор нь хөгжүүлэн ажиллаж байгаа үндэсний компани юм. Бид малчны хотноос эрүүл чийрэг сэлэнг үйлдвэрийн өсвөр үхрийг шилж сонгон үзлэгээр оруулан хүлээн авч тусгаарлан тусгайлан бэлдсэн зориулалтын тэжээлээр 120 хоног тэжээж эрүүл ахуйн шаардлага хангасан орчинд боловсруулж байна. Манай эх орны үхрийн ууган үйлдвэр сэлэнг үхэр нь манай орны мал аж ахуйн байгалийн эрсдэс уур амьсгалтай нөхцөлд амьдрах чадвар өндөр, ашиг шим их, шилдэг махны үйлдвэр юм. Бид өөрсдийн бэлдсэн махны чиглэлийн өсвөр үхэрт зориулсан уураг, амин дэм, эрдсээр баялаг, багасрмал тэжээл болон өвсөөр өсвөр үхрийг урдж байна. Бидний давуу тал өөрсдийн талбайд тарьж ургуулсан тэжээлээр борцсон, эрүүл мэнд, эрүүл ахуйгаар баталгаажсан, үхрийн махны зориулалтын шимт тэжээлээр бордсон, эрүүл ахуйн шаардлага хангасан мах боловсруулах үйлдвэрт бэлтгэсэн, гарал үүсэл тодорхой, битүүмжилж савласан махны хүргэлтийн үйлчилгээтэй, чанар стандартын шаардлагыг лабораториор баталгаажсан. Dry aged буюу сэврээсэн мах нь энгийн махыг бодоход илүү зөөлөн шүүслэг амттай байдаг. Сэврээсэн буюу загсаасан мах нь малыг нядасны дараа гулуузыг сэрүүн газар тэгээ тасах хоёр хэмд хөргөөж 10 хоног сэврээх бөгөөд өнгөн хальс тогтож хуурай гадаргуутай хуруугаар дарж үзэхэд үүссэн хонхорхой анхны байдалдаа хурдан эргэж орох уян өнгө өөрчлөлтгүй байдаг. Манай хаяг: Улаанбаатар хот, Хан Уул дүүрэг, 21 хороо, Ард Тарвагатайн ам, Агро Вентур компани фермийн сангийн аж ахуй. Холбоо барих утас 80 тэг тэг 10 70.